Засгийн газар өнөөдрийн хуралдаанаараа хэд хэдэн асуудлуудыг хилэлцэж шийдвэрлсэн байна. Ирэх оны 1-р сарын 1-ний өдрөөс төрийн албан хаагчдын цалинг инфляцийн түвшинтэй уялдуулан 8% нэмэхээр боллоо. Ингэснээр 190 мянган төгрөгийн албан хаагчийн дундаж цалин 1 сая 70 мянган төгрөгтө хүрэх тооцоо гарсан байна. Энэ нь 2014 оны нэмэгдлээс хойш 48.9% нэмэгдэж байгаа юм байна. Мөн Атар 4 тариалангийн доктортой хөгжлийн аяныг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс орон даяар зарлалаа. Аяны хүрээнд хөрсний илэгдэл, эвдрэл, үржил шимтлийн доройтлыг сааруулах, нөхөн сэргээх, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицсон газар тариалан хөгжүүлэх, эрсдэл даах чадамжийг дээшлүүлэх, агро экосистемийн тогтвортой байдлыг хангаж, хүнсний хэрэгцээ, түүний аюулгүй байдлыг бүрэн шийдвэрлэх юм байна. Мөн нийслэлийн замын төвчрлийг бууруулах, нийтийн тээврийн үйлчлэгийг иргэдэд ойртуулж, сайжруулах чиглэлээр хэлэлцсэн байна. Тухайлбал, тусгай замын автобус BRT-г 2020 онд эхний ээлжинд нисэх 7 буудал чиглэлд 15 буудалтай байхаар нэвтрүүлнэ. Дараагийн шатанд хотын төв замуудад тойрог хэлбэрийн маршрутаар 60 орчим буудалтай байхаар төлөвлөж. Ингэснээр замын төвчрөл 20-30% буурна гэж тооцоолж байна.